Ер нь бол хоол урлаг гэдэг үнэн юм байна, тийм ээ. Одоо урлаг. Уучин нь одоо намайг жоохон байхад бол тогооч тогооч. Цагдаа бол цагдаагаар байсан. Одоо бол тогооч бол өөр болсон. Ер нь бол юм хөгжиж байгаа. Сүүлийн үед тогооч нар ер нь дандаа хэрэгтэй болоод байна. Яагаад тэгэхээр мэдрэмж аа. Тэр яг дэлхийн энэ алдартай тогооч нарын 99% нь эрэгтэй хүн бидээ. За мөн одоо энэ загвар зохион бүтээгчдийн дандаа эрэгтэй хүн шүү дээ. 99% нь эрэгтэй улсууд. Тэр эмэгтэйчүүд чинь яг юу хийх юм бэ? Эмэгтэйчүүд тэрний ард тал, найдвартай ард тал байхгүй юу? Аа, за. Ард тал байхгүй бол бас ингээд амжилтанд хүрэхүү үгүй ч тийм ээ. Ер нь одоо Монгол тогооч нар маань сүүлийн үеийн олон улсын тэмцээнд идэвхтэй оролцоод одоо дэлхийн нийтэд Монгол тогооч чадварлаг байдаг юм байна гэдгээ баталсан шүү дээ. Манайхан ч ер нь бол хөгжөөд явбал мундаг штэ. Ер нь бол хаа. 2008 оноос хойш Монгол тогооч нар чинь олон улсын тэмцээнээс 30 гаруй медаль авчихлаа шүү дээ. Тийм. Ээ, би хүртэл одоо хоёрыг зүүчээд байж шүү дээ. Ямар хоол хийгээд медаль авсан? Тэр чинь 16 оны 2 сард Туркд болсон олон улсын тэмцээнээс Ази хоолны төрөлд мөнгөн медаль авсан. Ази хоолоо? Тий, Ази хоол. Мөн тэмцээний топ төрөл, гран при төрөлд багаараа оролцож багаараа мөнгөн медаль авсан. А, мундаг байна. 29 орны 2500 тогооч оролцсон. Хятадууд нэгт үү? Үгүй ээ, Францууд нэгт юм шүү дээ. Ваа. Франц бол хоол бол мундаг хөгжсөн газар шүү дээ. Тийм үү? Азиас бол Япон шүү дээ. Япон гоё тий. Япон бол үнэн тасархай шүү дээ. Япон гоё юу? Япон гоё. Такояки гэж нэг Би юм. чи Япон явж үзээгүй энэ хоёроос Япон гоё юу? Якинику гэж нэг юм байна. Якинику биш Одоо багж бас нэг байгаа тий. Энэ тогооч хүний шүд ер нь их унадаг уу юу? Одоо гайгүй байна. шүү дээ. Одоо гайгүй байна. Гайгүй. Би чи анх нөгөө тэнгисийг харчаал тогооч хүний шүд ер нь Кола унадаг юм болоо гэж айгүй амтсаар байгаа. Гоё байна. Тэнгис гэхдээ зориуд тэр бүр имиж болгоод зориуд тэгээд байдаг тий. Үгүй баха арай. Тийм шиг л. Имиж явах уу? Тийм шүдтэй юм шиг. Тэр нэвтрүүлгийн хөтлөхдөө авч байгаад ингээд яаж юм шиг. Одоо хамаагүй юм байна. Одоо бол Герод байгаа шүү. Герод чихэд тэгэл. А, хоёр ахын нэвтрүүлгийг бас гэртээ үздэг л дээ. За, баярлалаа. Тэгээ тэгэл яг хөө бид нар үзэхээс илүүтэй нөгөө эхнэрүүд их үзээд байх шиг байгаа. Яагаад тэгэхээр нөгөө та хоёрын хийж байгаа хоолны бас нэг сонирхолтой мэдэхгүй жормоор мэдээлэл айгүй хэрэгтэй. Тэгэл карьер бас жоохон унана те. Аймар хоол мол хурдан хийгээд ингээ гэрчмэлсээд ингээ ингээ тэгж байгаад яг тэр нэвтрүүлгийн араас бас нэг сэтгэл хөдлөөд бас нэг хоол хийчмээр санагдал аппетит төрөөл те. Ногоо могоо аваад хараа будаан дээр ямар ус их вүлээ гээд эхлэв. Жоохон байж байгаад хараа нөгөө юугаа яах вэ гэм. Чи энэ хоёр энэ ах нар шиг ингээд ийм гоё мундаг ям энэ хоёрын эхнэрүүд нэрээс жаргадаг байх та гэж нөгөө нэг үг чи ороод ирдэг байна. Тэг яг эхнэрүүд нь жаргаад байдаг ч юм уу үгүй ч юм уу. Өө чаавас юу. Бүр эсрэгээр зовоодог байвал яана. Байсагаад хоол хийгээд эхнэр Эхнэрүүдийн гарын хоол гоё шүү дээ угаасаа. Эхнэрүүдийн хоол ямар ч гоё жормоос илүү гоё. Гэрийн эхнэрийн хоол те. Гоё. Супер. Эхнэр ээжийн хоол гоё байдаг шүү дээ. Гэртээ ер нь хэрэг хоол хийх үү та хоёр? За ер нь л бага та. Тэгээ хаяа яг нь хошгируулахаар хийн л та. Манай аав энэ миний өгшин гэхээр бас тогон цахиулаар босч ирээд. Бид бас гэртээ очиж жүжиглэдэггүй байхгүй яг адилхан юм. Ажлаасаа гараад явж байгаа хүмүүстэй уулзахаар нэг гоё онигоо яриач гоё хөгжилтэй байгаа ч гэхээр ядаргаа тэр чинь ажлаа дахиад хийх гээд Баахан хүн инээдчихээд ирсэн чинь нөө. Яг л адилхан юм. Зовлон эзэл байд юм байна. Би бас боддог байсан баг. Эдний эхнэрүүд нь аягүй гоё хөгжилтэй байдаг байхгүй. Үгүй л юм байна те. Гэртээ Бид нар чи хэр баргийн юмд хөгжихөө байцаа гэсэн чинь. Нөгөө найрж байхдаа хамаг юмаа хийгээд сүүлдээ бараг ихэнх нь мэддэг болсон. Нөгөө гээл. Дахиад нэг сонгох уу? За байна уу? Байна. За сонголт байгаа шүү дээ. За тэгээ. 3 цаг болоогүй үстэй. 3 цаг болоогүй шүү дээ. Эрүүл зүрхний төлөө Simply. Энэ санаад агаад байна уу энэ хэд ч хамаагүй эднэсэн чинь нэг сонин шингээд байгаа юм шиг. Одоо энэчээс айгуу юу байна? Ахиутай олон олон хүн сонгон хийгээд. За сонгон. За энэ цоо байц. Сонгон бол ер нь хоол болгонд л байдаг. Ер нь байна тий. Тийм өөр. За энэ ногоо болсон байна л дөө. За мөөгүй. Энэ Жоохон энэ сонгоноос нь аваад. За брокколи нэг хоёрыг. Байна. 16 төрлийн сонголт байгаа шүү те. Нэг Тийм төрлийн юм байна. Энэ чинь хоёр төрлийн шүл байна. Хохны шүл байна. Цэвэр те. Тийм. Гоё. Өдрийн шүл гэж. Энд бас нэг давчлахад 0-3 насны хүүхдүүд үнэгүй юм байна. А түүнээс дээшх нь бол 12 мянга юм байна шүү. Бас те. Үхэр идсэн. Далайн юу идсэн? За би бол үхэр. За. За би одоо цагаан гарын сүмс авна. чээж мах гэж шинэ үү. Цагаан. За энэ чинээс тахианы махаа аваад. За ингээд болчих юм бөө. Монгол цагаан гааны сүмс авлаа. За. Барбекю А исгэлэн авлаа. За ингээ миний бол болчихж байгаа. За та хоёр болцсон уу? За минийхөө тэгээ араас руу дээрээ. Тэгээд энэ ногоонуудаа өдөр болгон шинээр бэлддэг. Махнуудаа ч гэсэн шинээр. За манай хоёр ах пит пит гээд байж гинэ. За манай гурав сонголт ариун. Сонголт ариун. Би ч одоо юу яц далайн гаралтай нэг сонгоцсон, үхрийн мах нэг сонгоцсон. Одоо энэ удаа хонины мах. За хонины мах. Гүнждийн үрийг нэг үзье гэж бодлоо. За гүнждийн үртэй хонины мах биш тий. Тий. За гоё сонголт. За гоё сонголт. Гой минтэй бас тий. Минийх тахианы цээж мах. Оо за. Сүүлийн үед жоохон спортоор хичээлээд байгаа. Тэгээд чихэрлэг соус. За Манай өөскөө чи жүжицүгээр хичээлдэг шүү дээ. Оо тийм үү? Тий. Жүжицүгийн одоо Азийн аваргад ирэх хавар явах гэж байгаа. Гэхдээ явах гэж байгаа явах гэж байгаа. Үнэн юм яриа. Дубай руу явах гэж байгаа. За. Наа чи өөрөө зардлаа гаргана гэж. Нөгөө зоопаркт нэг юм ажил өгдөг гэж байгаа юм. Мэдэх үү? Ямар? Арслангийн шүд угаадаг. Зоогоо өөрөө гаргана гэж байгаа шээ. Аймар өндөр цалинтай. Аймар. Гоё маань энэ BDS ер нь амралтын өдөр нэг найзуудаараа гэр бүл мүлээрээ те. Тийм шүү дээ. Бөөндөө нэг 3 цаг бужигнчмаар юм байна те. Одоо энэ нэг Зам үеийн гэрэлээр цагаан хоолтонд зориулсан гэрэл юм. Бусд нь салгаж байна. Цагаан хоолтонд зориулсан. Энэ одоо махан хоол. Оо цагаан хоол. Ингээд дунд нь. За. За. За манай үүсэхгүй. Тахианы мах сонгосон байна. Гой мөн. Гой мөн нүүрс усыг гагуулдаг. Ялангуяа чам шиг одоо тэмцээн уралдаанд бэлтэж байгаа хүнд маш сайн. Манай гэрлэн дохио одоо эхний ээлжийн ангиуд ер нь хэр санагдаж байна? Янз янз. Зүгээр үү? Гоё. Одоо гоё. Тэр хурхирдаг хэсэг бас. Бас эвгүй хэсэг болно шүү дээ. Харин тийм Би хүн хүрэхээр унтаж чаддаг байхгүй өөрөө. Тэгсэн мөртлөө өөрөө бас эвгүй авдаг гэсэн зарим. А бас нэг чиний зүүд бас жоохон эвгүй те. Зүүдэлдэг. Мөн ч их зүүдэлнэ. Аа бас эвгүй эвгүй зүүдэлдэг байх шиг байна. Манай Цомоо чи ингээд кино продюсерлдэг байхгүй юу? Продюсер болсон. За. Тэгээ одоо чиний хэд кино продюсерлэх кино болсон байна? Гэхдээ яг хөө тэгээд одоо шууд гараа ингээд Ирэх хавар продюсерийн Азийн аваргад явах гэж байна. За хоол бэлэн боллоо. За За хоол бэлэн. Чихэрлэг соустай. За. Тахианы цээж. Үхрийн мах барбекю соустай яг үндсэн нэрийн хоол. За. А нэрийн За. хоол. Гүнждийн үртэй. За. Хонины мах. Тэгээ манай энэ бас нэг үе бодвол хөөрхөн хөгжчихээ бас. Гүнждийн үр мүр бас нэг далайн гаралтай юм бас идэл байдаг. Яг гүнждийн үрийг бол Ер нь бол ийм шүү дээ. Гүнждийн үрийг одоо нөгөө дээрхэнд бол манайхан бол мэддэггүй байсан шүү дээ яг үүндээ бол тий. Тий. Тэгээд уул нь наа чинь англиар болохоор sesame seed гэдэг. Би бол өөрөө бас энэ дээрээ гүнждийн үр гэдэг монголоор нэрээр нь бас сураад байгаа шүү дээ. Үгүй саяхан шүү дээ энэ Бруклинийг хараад би нэг эвгүй санагдаад байдаг гэсэн. Ямар юм хаа? Бруклин. Юу гэ? Бруклин шүү дээ. Аа Бруклин. А Бруклин өнөө саксны багаас. Гэтэ наадах чи Бруклин гэж зарим юунууд шивэд мэвэдийнх нь Бруклин мөрөглөн гэж ярьд юм байл шүү. Нөгөө гашаа машаан дээр нэг юм ургацдаг ч нэг юм цагаан нэг бондор бороо их орсны дараа Гэрийн шалан дээр ургадаг. Гэрийн шал мал дээр Харгийн шалан дээр ургадаг. Яг тэр харагдав. Хуучны соёолж. Мөөгөл бүрийн мөдрөөд тий. За энэ цомоогийн хоолны сонголтоос өргөн байна. Ногоо түлхүү хийсэн байна. Энэ брокколи Эрүүл хооллож байна тийм ээ. байцаа маш сайн. Сонгийг сонгосон байна. Сонгочийг маш шийдшидтэй ногоо. Сонгоныг ер нь зүгээр кермалчаар идээ явж ирсэн зүгээр юм байл шүү дээ. Аа тэгэхээр жоох эвгүй баха. Гэхдээ сармис сонгоны хийсэн үед сүүгээр амаа зайлвал бас үнэр нь байхгүй юу? Багасдаг. Огт байхгүй болно гэж байхгүй. Гэхдээ харилцан хүнтэй идсэний дараа муухай үнэртдэг шүү дээ. Тэр байхгүй болно. Сүүгээр. Манай өөскөө ч одоо өнөөдөр энэ хоёр ахын урилгаар ирээд харин овоо олон төрлийн хоол идчихлээ тий. Тэгсэн чинь ганц цөөн гар олон Ганц цөөн. Бид нар нэг нэх гоё өөр хоол идье гээд нэг гоё стейк хаус маус ороод тий. Сууж меню эргүүлж эргүүл дуусаад юу захиалах уу гэсэн цөөн байхгүй мó гэдэг хүн. Хүн хүний нэг өөрсдийн дүгнэлт байдаг штэ. Ааха. Энэ жүжигчин бол нэг ийм хүн байх, тийм хүн байх гээд гадуур надад тааралдсан хүн болгоно. За сайхан хооллоорой. За баярлалаа. Танай үүсгээ яг өөрийнхөө амьдралаар хийсэн үү гэдэг. Хэсгүүдийг та нарын хэсгүүдийг саваад өгч. Өөсгөө чи ер нь Гадуураас яг үнэхээр бид хоёрыг айгүй тийм бэрхүү хүн гэж хардаг юм байна лээ. Харин тийм. Тийм. Би ч тэгж харж байсан. Тийм үү. Оргиороо бид хоёр чинь газартайгаа ойрхон. Харин хоёр тэгж хардаг оргиороо харсан ч бас надаас жижигхэн хүн байдаг юм байна. Баярлсан. Ер нь жижигхэн байсан зүгээрээ. Зүгээр шүү дээ. Газрын баялагтайгаа ойрхон юм гоё шүү. Өндрөөс унаад зөөлөн Тийм шүү дээ. Нам дагаж балааруул өндрөөс унаа гэдэг шиг. Тийм гарсан байсан биз дээ. За хоол ямар вэ? Зүгээр ээ. Гоё юм байна. Ер нь суутнууд чинь бас их номхон нуруутай улсууд байсан гэж байна шүү дээ. Чод Наполеон, Ленин, Гитлер, Мико, Томо, Гитлер, Эбе гэж явна шүү дээ. Элбэгдорж ерөнхийлөгч маань бол жижигхэн шүү дээ. Бид нар жирг бид нар чинь ер нь нэг оюун шүү дээ. Үгүй ах бид нар чи ойрхон. Метр жив болов уу? Метр жив үстэй. Путин ч ер нь жижигхэн хүн шүү дээ. А? Путин үү? Путин бас нэг өндөр Путин ч бас жижигхэн тийм. Медведев бид нар чинь. Манай эдээс нэг сөөмөл баг та гэж. Сөөмч юм юм бэ нэг хоёр гурван хуруу. Харин Ши Цзиньпин л их том юм тийм. Харин бид нар хятад дээр хөл юм бэ те гэж. Путин гэснээс Путингийн аав чинь тогооч байсан гэж шүү дээ. Тийм. Өгөхгүй яг. Бүр тогоочийн хүүхэд ерөнхийлөгч болох юм байна. Ер нь тогоочийн хүүхдүүд сайн явах юм байна. Хараагүй шүү дээ яг мэдрэмж. Тийм. Сталины аав нь гуталчин байсан юм шиг. Аа. Эцний хүүхэд ерөнхийлөгч болж байгаа. За манайхных дандаа хоньчин ядуу ард амьтны хүү гэдэг шиг нөгөө малчдын хүүхэд байдаг шүү дээ. Тэгээд тий. Тэгээ одоо ингээд малчны хүүхэд одоо ингээд орой болгон босол өдөр 10 цагаас хүмүүсийг инээдгээл байж штэ. Өөскөг энэ хоёр яг 9 дугаар ангид байхад нь яг Сүхбаатараас орж ирэхэд нь 20 20 товчоон дээр тосч авч ирсэн. Аа. Биш Баянзүрх үү? Баянзүрх дээр тосч авахад нэг хөөрхөн Facebook-ийн зураг байж шүү дээ. Тэ нүд нь орой дээр гарсан нэг хүүхэд орж ирсэн. Тэр үе явахад хөөрхөн хотчоод байгаа. Хотод анх орж ирээд Өөскөө хамгийн аймаар гайхсан хоёр юмыг аймаар гайхсан. Гайхсан айсан юм. Тий. Энэ Богд уулыг хараад шууд хоошоо бараг суучихсан шүү дээ. Уулан дээр мод ургахыг үзээгүй нэ. Тал газар аа. Тал газар. Тэгээ уулан дээр ингээ моднууд байна ингээ гайхаад. Нөгөө нэг юм троллейбус хараад бараг ухаалцсан. Тэ? Тэгээ уцтай яасан. Уянаас салбар мангар хурдан байх даа гэдэг шиг. Троллейбусыг өөр өнцгөөс харахаар яаж харагдсан юм байгаа. Энэний нүдээр харвал нэг сонь харагдсан юм шиг байна. Одоо троллейбус гайгүй үстэй харахад. Анх троллейбус явж ирсэн нөгөө анекдот байдаг шүү дээ. Нөгөө тэрийг хадаа аваргын аавгаа очиад троллейбусанд суугаад энэ хурдан унаа гэсэн уян мотроос хурдан байх даа гэж бодож ирсэн нөгөө шугам салхитай оч хийдэг шүү дээ. Тэгсэн чинь очиас нь түв миний бас хүний од гэсэн гэж. Тэр шиг те. Тий. Өөскөө Сүхбаатар юм биш те. Би Сүхбаатар. Та Сүхбаатарын нэг юм юу байд хоол байдаг шүү дээ бас. Нөгөө сүүтэй сүүний хоол гэж. Тий. Сүүний хоол байдаг шүү дээ. Өөскөө бүр нарийн ярих юм бол Сүхбаатарын хилийн цаанаас ирсэн. Бүр нарийн яриа. Бүр нарийн яриа лөө. Тэр нь яг хилийн торын цаана байсан. Тэгээ нэг өдөр наан орсон яриа. Хэсэг нь торгуу газар ороод ирсэн юм байна. Салхинд нөгөө нэг тор унтсан чинь энэ ороод ирсэн. Хамхуулаагаад ороод ирсэн гэж. Тэгээ одоо бид хоёр бас ингээд та гуравтаа зориулаад өөртөө эндээс одоо сонголт хийгээд За. та гурвын шинэ арай жоохон өөр маягаар хий гэж бодсон. За та гурав хоолоо дуусчвал манай хоёр одоо бидэн хоёр жороо сонгоё те. За тэгээ. Та эдээ сууж байгаа хооронд бид хоёр сонгож байгаа. За тэгээд сонгож сонгож. За би цагаан хоол хийнэ. За. За цагаан хоолнд энэ сонгон түлхүү орно. Яагаад гэвэл бид хоёрын хийсэн хоол маань маргаашнаас Номодс рестораны менюнд орно. Cook Club нэртэйгээр. За энэ брокколи авна. За энэ За чи тэр юм сонгоч те. Мөөг авна. За. Лув авна. За. Лув авна. Брокколи авсан. Хулуу авлаа. За. Хулуу авсан. За бага зэрэг хаш авчий. За миний хувьд болохоор зэрэг одоо цэвэр Монгол маягаараа холъё гэж бодсон. Яагаад гэвэл одоо бидний бага байхад хамгийн танил ногоон маань сонгино байсан. За би сонгонтой сайхан элэг сэмч сүүлтэй хууръя гэж бодсон. За хоёр төрлийн сонгон авчна. За. За. За мөн байцаа. За өнөөдөр энэ дотор цоо байцаа байгаа болохоор би цоо байцааг нь оруулъя. Энэ бол Монгол байцаа бол бас зүгээр байх гэж бодож байна. За тэгээд мэдээж элэг тийм ээ? Сүүл байх хэрэгтэй. За. За. За би сүмсэндээ бол гааны сүмс сонгосон. Гааны сүмс. За мөн энэ шар буурцагны сүмс. За бага зэрэг. Гүнжитийн үртэй. За, энэ сайхан сүнс болно. За. За. За, миний сонголт болчлоо. За, миний хувьд болохоор сүмсийг болохоор би бас арай бас одоо эрүүл ахуйгаа бодоод одоо цагаан гааны сүмс сонгож байна. За, мөн бас самар одоо ялангуяа хүний бие уураг тархи, зүрх, одоо судас тархи, одоо хорд хавдрын эсрэг үйлчилгээтэй учраас би самрын тосыг одоо самрын сүмсийг сонгож байна. За, мөн гааны цагаан гааны сүмс. За, мөн тэгээд бас нэг газрын самар гаатай гэдэг шиг одоо peanuts буюу газрын самар сонголоо. За, мөн укроп гэж ярьдаг Оросод, тийм ээ. Укроп сонгоно. За, мөн бас цагаан гааны powder буюу цагаан гааны нунтаг сонголоо. Соусан дээр давхар холино. За, энэ дээр укроп бага зэрэг байхад болно. Укроп бол бас гоё, би өөрөө их дуртай. За, ингээ үндсэндээ миний сонголт болчлоо. Одоо хоолоо эхлүүллээ. Эрүүл зүрхний төлөө Simply. За, бид хоёр та гуравтаа зориулаад одоо шинэ жор. За, энэ жор маань болохоор зэрэг одоо манай одоо нэвтрүүлгийн нэрэмжит жор болж энд үлдэх юм байгаа юм. Үзэгч та бүхэн ч гэсэн ирээд одоо бид хоёрын энэ өдөр хийсэн жороор одоо Cook Club хийж үзээрэй, тий. Жороор авах юм бол бас эндээс манай хэд ингээд савлаа заагаад өгөх юм байлээ. За, мөн одоо нэвтрүүлгийн маань гурван оролцогч маань өөрийн өвөрмөц жор маргаашнаас худалдаа нь гарна. Өөрсдийн одоо Бөскөгийн терияки дахиа, карита, за тэр нэг хоёрын тэр нөгөө сам хорхой энэ жор гарахад байна. За, миний хувьд бол юу хийх гэж байна? Цагаан хоол. За, нөгөө цагаан хоолтын маань хоолой тусна. Энэ ингээд гриль ариутгацсан. За, миний хувьд болохоор өнөөдөр та гуравт зориулаад одоо Монгол маягийн юм хийж бодсон. Сайхан элэг идэж хүн бол байхгүй. Тэгээ сайхан хонины сүүл. Таны наа цагаан хоолны чинь сүмс юу вэ? За, энэний сүмс бол шар буурцагны цуу. За, тэгээд гааны сүмс. Сой соус тий. Тэр сой соус, гааны сүмс. Сой соус нь болохоор өөрөө нэг буурцгаар хийдэг. Тийм. Гүнжитийн үр хийсэн. За, энэ дээр бас энэ өөрийн бидис. Өөрийн гэсэн амтлагч байгаа. Энэ рестораны бидис брэнд амтлагч. За, энэ амтлагчаар зөвхөн амталж байгаа. За, хоол маань бэлэн болчлоо. За, цагаан хоол. Мах ороогүй гэсэн үг Мах ороогүй. Өөскөөгийнх юм уу те наад. За, энэ бүгдийг дундаа амтна. Зугтааж байгаа юм уу чи? Өөскөөгийнх юм шиг байна. Та хоёр манай нутгийн тэр брэнд хоол, сүүний хоолыг хийж ирсэн үү? Хийж байгаа зүгээр би идчихсэн. Идчихсэн. Гоё ш. Гоё. Тэр л яг бас Монгол цагаан хоол доо. Тийм шүү дээ. Манай тийшээ чи ер нь бол зундаа нэг мах идээд байхгүй. Ааха. Тэгээ сүүний гурил тэрийг сүүний гурил гэж хоол маань бэлэн. Цагаан хоол. За, би бол энэ соусоос ингэж байгаа шүү. Хамгийн гол нь элгээ бол тэгж нэг соус мос хийхгүй байгаа. Зөвхөн ногоогоо. Элгээ бол тусад нь шарж байгаа. Сахараад өдөө. Ногоогоо л амт шарж байгаа. Сүүлтэйгээ амт. За, миний хувьд бол дандаа яг эх орны хөршөнд байгаа. Ногоогоор хийсэн. За, энэ дотор орсон нөгөө бор мөг гэж байгаа юм. Энэ бол яг японоор эноки маш shiitake mushroom гэдэг. Энэ болохоор яг маханд агуулгадаг амин дэмийг бүгдийг багтаасан байдаг. Тэр бүр маш онцлог юм байна. Монгол барбекю рестораны хаяг маань хүүхдийн урлан бүтээгдэхүүний урд байрласан байгаа. Үзэгчдэд бас сонирхуулж хэлэхэд. Энэ нээрээ үнэхээр зүгээр юм байна. Аягүй аятайхан юм. Одоо эн чинь эндээ бас нөгөө hot pot. Одоо тогоо. Дуу удахгүй hot pot оруулах гэж байна. Тэгвэл нөх хүмүүсийн идэх дуртай бүхэл хоол нэг газар болчихсон юм шүү дээ. За, эндээс нэг укроп гэж жоохон ингээд тэгээ ногоон дээр нь буцаад өгчээ. Нөгөө бүүл энэ тэргээд үзэн шүү дээ. За. Аа. Энэ самартай ногоо уурсан байгаа. Элгэнд дургүй монгол хүн гэж ер нь байхгүй. Энэ бол ёстой хааш давтагдахгүй жинхэнэ монгол хоол гэдэг чинь тийм шүү. Эрүүл манд хийдэг чинь бол энэ болж байна шүү дээ. За, бол сонгоноо хуурсан байгаа учраас элэгтэй маш гоё сонгон гоё зохицдог шүү дээ. Тийм ээ. Тэгээ өөскөө цагаан хоолтон болъё гэж чадна. Энэ тэвчээртэй шүү дээ. Бас өргөл. За, тэгээд энэ мөөг орсон байгаа. Чи хэзээ цагаан хоолтон оруулж хэлж тэр бүрийг. Бас сүмснээс таалагдж байна. Ер нь бол тий. Эрүүл зүрхний төлөө Simply. За, тэгээ өнөөдөр гоё амттай хоол хийж өгсөн та одоо. Маш их баярлалаа. Аа, баярлалаа. Та нартай ингээд яг юм ярихад аягүй аятайхан залуучууд байна. Яг тийм ч болов гэж бодсон ингээд. За тэр хийсэн хоолыг авсан та гуравт баярлалаа. За үзэгчид ээ Мика бид хоёр энэ удаагийн нэвтрүүлгийг BD's Mongolian Barbecue ресторанаас явууллаа. За энэ рестораны хүрээ үг байдаг юм байна. За тэр бол Go Mongo. Go Mongo тий. Тий. За 1 2 3 И. Go Mongo! Уулан дээр мод урах юм.